За, Мандал Luxury дээр хотхон дээр 64 134-тэй тэгээ 3 өрөө байр байгаа. Хотхны зохион байгуулалттай 8 сарын 15-наас одоо энэ обой тэгээд шал хийгдээ явчихна. За, тэгээ 8 сарын 20-оос комисс орох гэж байгаа. Ийм байр маань байна. Метр квадрат нь 4 сая 500. 3 өрөө байр мастертай. Энд чинь дүүштэй байх юм байна. Нойлтой. Мастер нь ингээд юутай тагттай. За, ийм гурван өрөө байр байна. Хотхны зохион байгуулалттай. Зайсангийн эцэс дээр нөгөө Гранд Мед эмнэлгийн урд талд.